Энэ архицын согтууралтыг хамгийн гол дэмжиж байгаа юм бол энэ бэлэн мөнгө, бэлэнчих сэтгэлгээ. Бид нар нийгмийнхаа нэг хэсгийг бол нийгмийн итгэхгүй амьдралын зориггүй болгож байна энэ бэлэн мөнгө өгөөд. Ийм ус учраас архил ууж шít. Хэрвээ тэд нар тогтмол ажлын байртай байнгын орлоготой байдаг бол завгүй болно, хамт олон нь бас хянан ингээд энэ архицын согтуурах чинь багаснаа гэтэл эсэргээрээ. Сонголын үе болохоор дахиад нөгөө нэг бэлэн мөнгө, дахиад нөгөө нэг ард түмнийхээ зовлонгоор гой гой юм яриа л гүйтгэл. Ийм л нэг дөрвөн жилээр л энэ архиталтай тэмцэх тухай яриа л байж идэгэл. Тэгээ үрдүн гардаг бол нэг ийм ус болчоод байна шүү. Ер нь энэ Америкчууд, тэр индианчууд, австралчууд, абергенчууд устгасан юм бол бэлэн мөнгө шүү дээ. Тэрийг л одоо бид тэр одоо энэ нийгэмдэр хэрэгжүүлжээ. Тэгэл ингээд хууль гаргаад тэрийгэ засах гэж ингээд яг үнэн чанартай эхэлж бидний засах хэвээр юм бол тэр иргэдээ бэлэнчил сэтгэхээс аврах байхгүй болох хэвээр. А тэдэнд одоо байнгын ажлын байрлал орлого бий болгож өгөх юм бол энэ архитал чинь багснаа. За архиг хүчээр хорох бол аюултай. Аюултай. Би зүгээр тэр одоо эзэн хаан янз бүрийн түүхэн хүмүүсийн нэрийг ашиглахыг бол болохгүй гэж бодож байна. А архиг гинт хорхоор яадгүй хэр хуурамч арих гарна. Хууль бус юм эхлэнэ. Хамгийн аюултай юм хар тамхи. Би тэр Оросд тэр сухой закон буюу 80 хэдэн онд чинь байсан. Хорж үзсэн Андропов. Юу болсон? Хар тамхи дэлгэрсэн байхгүй юу? Тэгэхээр саяын тэр одоо тоонуудыг харахад аюултай юм ба шүү дээ. 18-аас тэрсэн 2 хүн тутмын нэг л гэн дэлхий дээр одоо баг Гиннесийн номд орохоор нэг хүн 9.6 литр арих уудгэлгэн. Тэгэхээр ийм одоо гамшигт байдалд орсон хүмүүс дээр нь одоо хар тамхи ороод ирж байгаа ийм нөхцөлд бол бид нар энэ архины асуудалтай бол маш ухаалаг хандах ёстой. Ер нь иргэдээ бид нар энэ хууль дүрм гэхээс илүү ажилтаа орлоготой болгохт нь анхаарах хэрэгтэй дээ. Тим хүн бол архи уухгүй шүү дээ. Дарга нь хянан, хамт олонны хянан, гэр орныхоо төлөө явна, хамт олонныхоо төлөө, байгууллагынхаа төлөө явна. Ийм зоригтой итгэвчтэй болох. А тэгэх юм бол одоо харин энэ архитал гэдэг юмнаас бид нар нийгмээрээ нэг юм одоо аврагдах байхаа л гэж би ингэж бодож.